Тэгээ ер нь их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв маань улсын хэмжээнд үндэсний хэмжээнд их хүүхдийн тусламж үйлчилгээ үүргэдэг. Тэгээ 21 оноос хойш бол ийшээ маш их хөрөнгө оруулалтууд одоо ерхий сайдын зүгээс анхаарал тавьж ингэж шийдсэн байгаа. Ерөөхдөө гурван угааж болж байгаа хөрөнгө оруулалтыг. Нэгдүгээрт энэ хуучин тусламж үйлчилгээ үзүүлж ирсэн энэ дасаг нэгжүүд болон төр хөрөнгөний тогтчилт их засварын ажил хийгдсэн. Ингэснээр ард иргэдийн сэтгэл ханамж нэмэгдсэн, тусламж үйлчилгээний чанар нэмэгдсэн, маш олон талын эрг нөлөөлөлд гарсан. За хоёрдугаарт энэ перинаталагийн төв буюу одоо ураг догтож эхлэхээс хойш төрсний дараа эхний 7 өнөخت ураг болон эхэд ямар өөрчлөлтүүд байна, одоо ямар хэмжээний тусламж үйлчилгээ үзүүлэх шаардлагатай, амбулаторийн болон хэвтэн энэ тусламж үйлчилгээг сайжруулах зорилгоор перинаталагийн төвийг шинээр барьж байгуулсан. Энд чи одоо хуучин явагддаг байсан тусламж үйлчлэгээр нь амбулаторийн одоо үзлэгийн өрөөнүүд байна. Үнэхээр их учир дутагдaltaй байсан бол өнөөдөр хангалттай хэмжээнд энэ өрөөнүүд нэмэгдээд тусламж үйлчлэгээ тасралтгүй үндэсний хэмжээнд үзүүлж байна. Гурав дахь том хөрөнгө оруулалт бол одоо их хүүхдийн эрүүл мэндийн төвийн амбулаторийн хэсгийн шинэ барилгын асуудал. Энэ амбулаторийн хэсэг маань одоо хуучин маш их одоо явуулж байгаа нь бол маш их ачаалльтай. Өрөө тасалгаанд хүрэлцдэггүй ийм одоо хүн нөхцөл байдалд ер нь явуулж байгаа. Ялангуяа ачааллын томоог үед явуулдаг байгаа. Одоо тэгээд шинэ амбулатор байна. Энэ 12 сард ашиглалтанд орсноор өнөөдрийн хүрэж байгаа амбулаторийн тусламж үйлчилгээний чанар чадвах нь одооныхоос 6 дахин нэмэгдэх ийм тооцоолттой байгаа. Ингээд ирэхээр их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв дээрх одоо байр савны дутагдал, орчин нөхцөлийн дутагдлууд маань бүгдэр арилах боломж байна. Одоо харин бид нар үлдсэн аймаг дүүргийн нэгдсэн эмнэлгүүд дэх их хүүхдийн тусламж үйлчилгээнийхээ чанар хүртээ хэмжээг нэмэгдүүлж чадах юм бол ард иргэд байна ямар нэгэн одоо хүндрэл чирэгдэлгүй сэтгэл ханамж өндөртөөр тусламж үйлчилгээг авахын боломж бүрдээд эхэлсэн байна. Ингээд эрэх чиглүүдэд бас их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв томоохон хөрөнгө оруулалтуудыг шийдэхээр шийдвэрлсэн байгаа. 25-26 онд үлдсэн дасаг нэгжүүдэд засвар хийх одоо их засвар шаардлагатай зарим нэг хагалгааны өрөөнүүдийг вакуум болох гэх мэтлэн энэ хөрөнгө оруулалтуудын асуудлыг бас шийдцэг явж байгаа. Ингээд 27 он гэхэд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв маань бүрэн шинжлэгдсэн байдлаар хүрэлцээтэй хэмжээний орон байртайгаар тусламж үйлчилгээ явуулахын боломж болцоо бүрдээд явж байна л гэж хэлж болохоор. Хүрээ амарч газрын маань шинэ барилга 180 орттой тусламж үйлчилгээ явуулахаар 9 давхар энэ барилга маань одоо ашиглалтанд ороод тусламж үйлчилгээ үзүүлж эхлэх чинь. За ингэснээр одоо скватер болон сонгийн архын дүүргээс төрдөг ихчүүд маань ямар нэгэн чирэгдэлгүйгээр чанарын одоо өндөр түвшинд баригдсан барилгад эмнэлгийн тусламж үйлчилгээг авах энэ боломж нь бүрдэж байгаа. Ингээд бид нэр одоо орны тоо нэмэгдсэн. Дээрээс нь тусламж үйлчилгээ үзүүлэх тоног төхөөрөмж, амбулаторийн чадвар нь нэмэгдсэн учраас энэ дээр ард иргэдэд хамгийн гол нь хүрэх тусламж үйлчилгээ ойртож ард иргэдийн одоо эмнэлгээс авах одоо сэтгэл тусламж үйлчилгээс авах сэтгэл ханамж нь одоо нэлээд өндөр хувьд дэвшлэх болов гэж харж байгаа. Бид нэр одоо энэ хүний нөөцийнхөө чадварыг нэмэгжүүлэх, хүний нөөцийнхөө бодлогыг зөв болгож харилцан хандлагын асуудал дээр томоохон шинжилгээ өөрчлөлтүүд гарах шаардлагатай байна л гэж харж байгаа.